Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Энэ үдшийн аялын нэвтрүүлгийг би хөтлөж байна. За ингээд манай аялал 9-р сарын 30, 10-р сарын 1-ний өдрүүдэд одоо Халимаг хотод аялсан одоо бид үндэсний Халимгийн үндэсний мужид хүрэлцэн ирээд байна. За энэ мужид одоо бид нар яг одоо 1943 онд цөллөгөнд туугдсан тэр үеийн энэ манай Халимгуудын ахаа амьдрал тэр үеийн одоо явж байсан вагон за яг одоо ямар нөхцөд яаж амьдарч явсныг хэрхэн яаж амьдарч явсан тухай харуулахаар одоо бид нэр өнөөдөр энэ мужид хүрэлцэн юм аа. За тэг яг тэр үед одоо хэрэглэгдэж байсан данх аяр сав за тэгээд одоо тэр вагон дотор хэрэгж явсан пишин за тэгээд одоо энэ хийж байсан хөдөлмөрүүд нь одоо энд байгаа ингээд Халимгийн одоо Сибирийн энэ хүнд том хотуудад усан цахилгаан станцуудын барилга одоо бүтээн байгуулалт за дайны тэр том үйлдвэрүүдэд манай Халимгаас чөлөгдсөн энэ чөлөгдөгчд маань тэнд одоо хурж ажиллаж тэр хүүтэн тэр Сибирийг чиглэг уур амьсгалыг өөрөөр хэлбэл энд 14 жил одоо нухлуулж туулсан тийм төвхтэй. За тэгтэл одоо бас хаа очсон газраа ингээл сэргэлэн цогдөг өстө нүүрэндээ галтаа нүдэндээ цогтоол байж энэ Халимгууд одоо ингэж ялж даван туулсан төвхтэй. За энэ хөрөг бол овшаан гэж одоо бид нар дандаа ярьдаг. Тэрний өвх дээдс хойрлогийн хүү Халимгийн төвхөнд гарамга гавьяа байгуулсан Аюуг хаан гэдэг одоо хүний энэ Орсын Петр 1 хаан одоо хүрэлцэн ирж 2 удаа уулзсан. За нэг дахь удаага эрэхтэй алтан сэлэн бэлгэлж байсан. За энэ одоо 2 дахь удаагийнх нь уулзалт одоо энэ Аюуг хаантай уулзч нөгөө Кавказд өмнөд Осетид одоо уулынхантай байлдсан байлдааныг өөрөөр хэлбэл ялтаар тэр жижиг хандлагуудыг Орос оронд нэгтгэсэн тухай тэг хүндэтгэл үзүүлж ингэж одоо ирж уулзж байгаа энэ уран зураг. За энэ бол Каспийн тэнгисээр ижил мөрнөөр Волг мөрнөөр дамжаад Каспийн тэнгисээр дамжиж орж иж Лаган хотын орчимд одоогийн Лаган хотын орчимд уулзсан юм түүхэн уулзалт байдаг. За энэс хойш одоо өөрөөр хэлбэл Халимгууд Оросуудад асар их итгэл хүлээлгсэн итгэлийн одоо эвдэхгүйгээр 1761 он хүртэл одоо амьдарч явж ирсэн юм түүхтэй. За мужи бол одоо энэ аль ч оронд байдаг. Яг одоо нөгөө өөрийнхөө үндэсний тэр говь тал нутгийн одоо тэр усхорхог нуур усны орчинд амьдардаг ан амтын жигүүртийн шувууд хотын шувуу байгаа. Хотын шувуугаар одоо манайхан хошуугаар нь хосуур их гэдэг хамгийн хэлүүг амьдардаг одоо газар нь Халимаг нутг юм байна. За ингээд одоо өөрийнхөө Халимаг гэрээг модыг босгож дотор нь одоо ямар байсан тухай ингээд дүрслэн тавьсан. Ер нь ихэнх гэдлийн хэрэглүүд нь бол дандаа манай Монголтой яг адилхан шүү дээ. Тэр Маля ташуураас өсүүлж яваад за тэр ном сум за яг хувцсны хувьд бол жаахан зөрчилтэй болчихдог сүүлийн жилүүд рүүгээ. Ер нь үндэсэнтэй бол одоо нэг л чиг загвар юм. За энд бол одоо энэ Орсын Петр хаан за мөн одоо Аюуг хаан хоёрын энэ уулзалт тухайн үед байгуулж ирсэн тэр гэрээ конвенцуудыг одоо энэ дээр дүрслэн харуулсан. За одоо өөрөөр хэлбэл энэ харилцан хинхэндээ одоо итгэлтэй найртай байх тухай ингэж одоо өгүүлсэн ийм зургийг одоо юундаа тавьсан байна. За энэ бас Аюуг хааны үеийн бас гайхамшигтай юм нэг өгөхтэй зэрэг Францын дайнд бас гайхамшигтай гавьяа байгуулсан. Одоо өөрөөр хэлбэл үндэсэнтэй Орос орныг одоо баг бүрэн үндэсэн одоо эзлэгдэх нөхцөлийн бүрдсэн байхад манай Халимгууд морин цэрэгтэй махир сэлэмтэй мордож Парис хүртэл одоо хөөж тууж хүргэж тэгээд одоо энэ Сөм хамаартай Францис гэдэг дуу хүртэл энэс одоо зохиогдож гарч байсан. Тэгээд Тундутов гэдэг одоо их баатардаг тайчин тухай одоо бас өгүүлдэг сургамж боссон би. За энэ хүн бол Эден Авда гэдэг одоо алдартай туульч байгаа. За энэ туульчийн тухай бол ингээд яриаг нь сонсъё. Энэ хөшөө бол энэ Халимгийн чангарч Эден Авда гэдэг энэ хүн одоо дурсгалд зориулсан юм хөшөө байдаг. Энэ бол 1908-9 оны үед өөрөөр хэлбэл тэр Халимгийн ном точор гэдэг одоо хүн энэ хүнээс чангарын 11 бүлгийг
бичиж авсан тухай тэмдэглэлд үлдээсэн. За манай Монголд бол их алдарт туулж парчингуй энэ хүн хоёрыг одоо зэрэгцүүлж нэг жингийн тухайдаар тавьбал бараг өөрөөр хэлбэл жингээд бараг тэнцүү дарахаар хэмжээний ийм хүн гэж манайхан үздэг. Парчинг бол одоо Алексей Бордуков, за доцент профессор доктор Котович, Владимир Цов гэдэг энэ хүмүүс бол одоо парчинг нээж илрүүлсэн бол тэр хүмүүс эргээд энд одоо буцаж ирээд наашны манай Монголын туул гэдэг энэ их бүх урлагийн эцэг өвөг болсон энэ урлагийг бий болгосон энэ алдартай хүмүүст бол дэлхийн хэмжээнд бол одоо парчин туулч энэ Эвлэн Овла гэдэг энэ хоёр хүн одоо гарцаагүй энэ жин дарах хэмжээний ийм том туулчтай. Энэ туулчаа бол манай халимгийн ард түмэн гэж мөнгөчүүлж үлдээсэн байна. За манайд одоо утгагүй бас парчингийн тухай баримтат кино хийгдэж бас энэ хүний парчингийн тухай бас зориулсан өөртөө зориулсан ийм одоо хөшөө утгахгүй сүндэрлэх байхаа гэж ингэж бодож байна. Ер нь Монголын урлагийг бол дэлхийд таниулсан хүн гэж парчинг хэлж болох. За энэ халимгийн урлагийг бол дэлхийд таниулсан хүн Эвлэн Овла гэж ингэж хэлж болох юм аа. Хотод байгаа жангарын хөшөө зурсгал дээр бид нар зогсож байна. Тэгэхээр Монголд бол энэ жангарын 5 ботыг хийсэн миний багш байдаг Тангатын галсан гэдэг. 4 бот нь бол жангар, Монгол жангар, 4 нэг бот нь болохоор жангарын тайлбар тойл байдаг. Тийм учраас одоо багштай бол эндээс жангарын хөшөө тусгаас минь төрөж байна. За ингээд манай халимгийн нэлштэй хотын хүүхэд багчуудын зугаалга энэ аргагүй одоо Монгол гэдгээ сануулдаг, үзүүлдэг. За одоо энэ талбай дээр ингээд хүн болгон тоглох чивээх зориулсан ийм одоо шатар байж үүдэг. Энд хэн дуртай нэрээд нүүгээд хэн дуртай нөгөө нэгэндээ зөвлөгөө өгөөд эндээс чинь тэр тэндээс чинь бэрж байж гэнэ гэдэг ч юм уу. Иймэрхүү одоо энэ шатар бол гудамжинд байж идэг юм учиртай. За одоо энд бол энэ үндэсний эстэй хотын төв талбай. Энэ бол Басанга Гордухов гэдэг одоо дэлхийн 2 дугаар дайны үеийн баатар дэслэгч генерал цолтой ийм хүний хөшөө. За энэ хүн бол бас 1966 онд Брежневийг манай Монгол оронд ирэхэд одоо энэ хүн ирж гэрээ хэлцээрт гарын үсэг зуралцахад оролцож ирсэн хөтгөн хар хүн сахалтай ийм хүний одоо зураг манай энэ тэнд бас үзэгдгээ Монгол оронд хаа сайгүй байгаа явж ирсэн. За энэ талбай дээр гарч ирж байгаа энэ хүмүүс бол одоо халимгийн ард түмний дотроос төрсэн 22 баатрын усын баатрын одоо зураг байдаг. Энэ дайны эхний өдрүүдэд яг 1941 оны 7 дугаар сарын 6 дугаар сарын 22-ны одоо 7 дугаар сарын 1 хүртэх хугацаанд 9 баатар одоо төрсэн байдгийг халимгийн одоо ард түмнээс ягаад гэвэл хилдэх ойрхон байсан учраас халимг орон өөрөө хилд ус ойрхон байсан учраас одоо ингэж их олон баатрууд төрсэн ингэж үздэг. Тэр нь тэгэхдэн цэрэгт байсан тэр дайчин ирсэн хилийн цэргийн алуу хаажсан голдоо хүмүүсээс одоо төрсэн юм төвхтэй юм байна дээ. Энэ одоо их олон баатрын хөшөө дурсгал вэ. Манай халимг түмэн бол айлч дайнд өөрөөр хэлбэл эх орныхон төлөө тэр төрсөн тээгээ хамгаалж одоо төрсөн тээгээ харсаж гэж ярьдаг. Энэ харсаж өөрөөр хэлбэл юм баатарлага явуулж байсан ийм төвхтэй хүмүүсээ. Нерм Болфлаг Иванова Светлана Манкировна. Да. Баг дөрвит багчунс. Амга күйкüm. За энэ бол одоо ингээд зүгээр энгийн гудамжинд явж ирсэн хүмүүс бид нартай тааралдаад манай Монгол орны тухай бидний тухай ингэж өгүүлж байгаа хэрэг ер нь хаа сайгүй уулзсан хүн болгон л одоо ингээд бараг нөгөө уулзаад яриад бидний чинь бас юмнаас нь цаг хугацаанаас нь хоцроочих гээд болдгоо ийм талуу зөндөөл таарлаж байлаа л да. Цагаан үгний хөшөө гарч ирж байна. Ер нь халимг бол тийм Монгол талын хөшөө дурсгалуудаар хэлвэг ийм элстэй хот бол ийм байгаа юм. За энэ Ака Гордухов гэж сая энэ тэр Басан Гордухов гэдэг хүний авгах нь энэ дэлхийн анхны 1-р дайны үеийн баатар ийм хүн байгаа. За энэ бол Зайвандд нам хажимс тод үчгийн их хүн. Одоо энэ хүний тухай бид бүхэн одоо огторгуун далаа гэдэг талаасаач мэднэ. Тод үсгийг зохиогоод тэр хэлээрээ тод үсгээрээ 180 гаруй ном хэвлүүлж
орчуулж тэгээд одоо бас тухайн үед тийм цочмог их ачаалтаа ажилласнаас болж нас барсан гэж ингэж үздэг. За мөн одоо энэ хүн Хошууд аймгийн Шангас овгийн хүн байгаа. Энэ болохоор Шангас Гөрөөчин хотын Шангас овгийн хүн гэж хэлдэг. За тод үсэг зохиосон тав хүмүүд нь манай үзэгчид тод үсгээр 180 гаруй ном төвд хэднээс орчуулж одоо ийм их гайхамшигтай үйл бүтээсэн хүн. За тэр цол нь бол одоо Огторгуун далай гэж орчуулдаг зай бандад гэдэг цолыг орчуулвал 10 жимбэд зай бандад намхаа жамц гэж бичигддэг тэмдэглэдэг. Энэ бол Огторгуун далай гэсэн ийм утгатай үг. Өөрөөр хэлбэл ном эрдэмд нэвт шингэсэн гэсэн ийм утгаар орчуулдаг. За далай лам 13 дугаар 12 дугаар ч далай лам юм уу да. Одоо таалбарлахад энэ хүнийг чандарлаад чандраар нь бих 5 дугаар далай лам чандарлаад тэгээд одоо чандраар нь бихнааруулж ном бичиж одоо ингэж мөнгөчүүлсэн гэж ингэж ярьдаг. За энэ тухай манай экспедицийн лам чимэд орж одоо хэлэх баха үзэгчдэд. За зай бандад намхаа жамц ойрдын одоо тод үсгийг зохиосон. Тод гэдэг нь одоо тодорхой үсэг гэсэн. Тэгээд уугаржин Монголоос нэг багахан ялгаатай одоо ДТ, ГХ, ÖÜ за тэгээд ОУ гэх мэтэр одоо бүгд одоо ялгагддаг ийм одоо үсэг байна. Тэгээд энэ үсгээр бол маш ард түмэн одоо гэгээрсэн байдаг. Төвд хэлнээс одоо номыг маш их олон ном 200 гаруй номыг одоо орчуулсан байдаг. Орчуулад одоо тэр номыг бол ганц одоо ламнар биш ард түмэн хүртэл одоо бүгдээрээ өөрсдөө одоо тэр номыг уншдаг, судалдаг ийм болсон. Тэрийгээр одоо бүх нийтийн одоо сайхан бурхны шашин дэлгэрсэн ийм одоо учиртай юм аа. Тэгээд зай бандад намхаа жамцын одоо хойтын буянд 5 дугаар далай лам хүртэл одоо ном зохиол төөрүүлж солдуу гэж одоо хэлдэг. Магтаал ёроолыг одоо өргөжсэн ийм байдаг юм аа. Тэгээд одоо тэр ном нь одоо олон янзын хүрээ хийдүүдэд бас хурлын онцлог болж одоо ингэж магтаал солдуу нь оншигдож байна. Тэрний одоо нэг бол одоо манай дэчаар авжаалан хийдэд бас одоо ингэ оншигдж байна. Тийм тэгээд тэр зүгээр үгийн орчуулгын хувьд бол худам Монгол үсгээр уул гэдэг үгийг агуулаа гэж бичдэг бол одоо өөрөөр хэлбэл тод үсгээр шууд уул гэж бич. Уул гэд аав гэж бичдэг юм. Тэр үгийн урт хэсгийг өөрөөр хэлбэл бий болгосон гэсэн ийм санаа явдаг юм байлээ шүү дээ, тийм ээ. Тийм урт хэсгийг бий болгосон тэр ардаа нэг орхиц гаргаад уугийн арталт одоо нэг жижиг орхиц гарах юм бол тэр уу гэд одоо уртаар дуудагдах, ий гэд уртаар дуудагдах. Бүгд одоо дуудагч. Тийм манай энэ Монголд бол Увс аймгийн Түргэн суманд тийм гэрээ сургалтууд тэр галжаахан гэдэг одоо галжаахны хүмүүс бол энэ өр хөөхтүүдтэй өвлөж эмэгтэй эрэгтэйгүй энэ тод үсгийг өргөнөөр сурчээсэн. Одоо ч гэсэн одоо удам судранд тэдний өр хөөхтүүд энийг бие дагаад сураад ингээд цаашаа хөгжүүлээд явж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Түүнээс гадна одоо Монголд одоо тод номын гэрэл төвгээд сайхан одоо бас төрийн бус байгуулга байна. Тэр бол одоо тод номыг түгээн дэлгэрүүлэх тэрний одоо түүх шаштрыг судлахад бас өнтэй хувь нэмэр оруулж байгаа ийм одоо албан байгуулга байна. Манай тэр Монголын одоо хэсэг залуучууд сэхэт ухуур сайтай залуучууд өөрөөр хэлбэл манай Баатарчгийн Батамгалан Надимдээ Сүхбаатар доктор энэ дэргүүтээ одоо тод номын гэрэл төвийн анх бий болгож тэгээд энэ ч одоо энэ ч утгаараа энэ ойрд Монголын дунд одоо энэ аялал жуулчлал за тэгээд нэг нэгээ таних мэдгэдэг үнэтэй хувь нэмэр оруулж 50 гаруй одоо ойрдын номын санд гэсэн 50 гаруй цуврал ном хэвлэл 50 60 40 одоо ийм цуврал ном хэвлүүлээд явж байгаад одоо бас энэ эрсдэл хотоос та бүхэнд бас баярлж байгаа илэрхийлье. Бидний энэ явж байгаа зам мөр бол тод номын гэрэл төвийнхний нээсэн үүдийн сэгсэн ийм зам шүү гэдгийг хэлэхэд таатай байна. За энэ бол Дондогд шааны хүү Увс хаан гэж энэ халимгуудын одоо их алдартай ийм хаан. За бид нар энэ эрсдэл хотод манай ойрдын бас хаадын нэг за энэ халимгийн хаан Дондогд шин хүн Увсын хөшөөний дэргэд ирээд байна. За энэ
Дондогдож хаан 1661 онд таалбалж Увш хаан 20 хэдтэй баг залуухан хаан суусан Орос улсын хааны ор. Тэгээд 1771 онд одоо өөрөөр хэлбэл ойрдынхаа энэ ноётой өгсөн тохиролцоод 1771 онд нүүдэд хийж зүүн гар руу нүүх юм. Баруунаас зүүн шинүүлсэн нүүдэл гэж одоо хэлж байгаа. Энэ дэлхийд онцлогсон нүүдэлч гэдэг. Энэ одоо нүүдлийг удирдах зохион байгуулсан гол хүн. За ийм учраас энэ халимгийн түүхэнд тодорхой тодор алтаар бичигдэж үлдсэн ийм намтартай. За энэ хааны хөшөөг за манай Монгол улсын бас манай чадтай залуучууд одоо тэр нэр нь байж байгаа манай дүрсэн дээр нэр нь гарна тэр амар сайхан эднэр гэсэн юм залуучууд мөнгө гаргаж одоо хийж авчирч байрлуулсан. За энэ баримлыг хөшөөг Баатар цогт Нэмд орж гэдэг ийм хоёр залуу уруулсан тухай сая манай Төмөрбат бас хэлж байна. Энэ бас тэгээд одоо байрлуулахтаа зүүнээс баруун тийшээ харуулж эргэж одоо халимг ус руу харуулж байрлуулсан байна. Ихэвчлэн одоо хөшөө дурсгалууд бол наран ургах зүг рүүгээ хардаг. Энэ хүний хөшөөг бол наран ургах зүгээс шингэх зүг рүү харуулж эргээд энэ дүлдсэн халимгуудаа одоо эргэж харсан ийм маягтайгаар байрлуулсан мó гэж зүгээр уран бүтээлч хүний хувьд би харж байна. За бас энэ халимгуудын ягаад эндээ үлдсэн эмэгтэй зэрэг тэр жил нь одоо тэр 1771 оны өвөл 1 сарын 2-нд нүүсэн гэдэг нэг 10 хэдэнд нүүсэн гэдэг энэ эрдэмтэд маргалддаг юм байна л да. Тэгэхээр хэдэнд ч байсан гэсэн хамаагүй ямар ч байсан 1771 онд нүүсэн байна. Тэр жил ихэд улаахан өнтэй өвөл болсон учраас ижил мөрөн хөдөөгүй. За ижил мөрний арталд одоо энд амьдарч байгаа торгуудуудын дөрөвдүүдийн хошуудуудын өр удмууд энд үлдэж ингэж өдгөөгийн энэ халимг ус энд одоо байж байгаа гэж ингэж үзэж болох юм аа. За энд бол одоо манай телевизээр урд өмнө нь бас гарч байсан халимгуудын одоо 1943 оны 12 дугаар сарын 28-ны өдөр Сталины тушаалаар өөрөөр хэлбэл Сталинград хот чөлөөлөгдсөний дараа энд оршиж байсан бүх халимгуудыг тэр 12 дугаар сарын 28-ны өглөө 2-3 газар цуглуулаад шууд машинаар одоогийн Волгоград болон Сталинград руу очиж энэ одоо цөлсөн Сибирт ингээд 1943 оноос 57 он хүртэл одоо манай халимг төмөн бол Сибирийн тэр хүүтэн нойтон тэр хатуу хэцүү нөхцөлд бол одоо 17 жил зовлон жаргалыг туулсан энэ гал усны гашуун зовлон гэж туулсан гэж хэлж болохоор тэгээд тэрэн зориулсан одоо ийм яг тэр үеийнх нь одоо явж байсан ачааны вагонд одоо хийсэн ийм музей байгаа. Энэ бол халимгийн ард түмэн өөрсдөө сайн дураараа энийг цуглуулж өгдөг. Энэ музейг ингэж байгуулсан учиртай. За мөн одоо энэний дурсгал зориулж Сталины харгислын одоо дурсгал зориулсан ийм одоо хөшөө дурсгал. Энэ бол одоо цул зис хөшөө. Ичуга энийг одоо архитектур зураг нь бол Америкийн нэгдсэн улсад байдаг халимг залуу гаргаж Крисан Эленжанов дэмжиж ингэж гаргаж ирсэн юм учиртай. Энэ бол яг энэ бодит хүмүүсийн дүрс гэж байгаа. Зүүн тишээ харсан одоо дүрсүүд бол бодит энэ одоо гашуун зовлон туулсан хүмүүсийн дүрс энд байдаг гэж ингэж ярьдаг. Энэ давчгаа морч юм шиг. За нөгөөдөөс харахад танк юм шиг. Тэгээ энэ дотор бол их юм бий. Бурхан, аюуш бурхан, за тэгээд хэвлийнд байгаа хүүхэд жадлуулж байгаа. Энэ их хүнд Күрдэн дотор энэ хүн ингээд ороод бүх хүчин шүрмсэн ингээд гүрийгээ чардаагаад одоо ингээд гарч ирж байгаа. Ач хэсэг байгаа. Энэ эргүүлэг нь махны машин дотор л өөрөөр хэлбэл тэр халимг төмөн зовсон гэсэн ийм агуу их санааг илэрхийлсэн ийм одоо дурсгал одоо эднэр бол өөрснөө бомболго гэж хэлдэг. Бид одоо энэ элстэй хотод байдаг харг өрөөр 1943 оноос 57 оны хооронд 14 жил Сибирт одоо чөлөгдөж гад усны гашуун зовлон амссан энэ халимгуудын дурсгал зориулсан энэ сайхан хөшөө бомболгыг халимг усын ерөнхийлөгч байсан Крисан Эленжановын санаачлагаар хөрөнгө оруулалтаар энэ одоо Америкийн амьдардаг найз нь одоо энэ бомболгыг хийсэн гэж ингэж хэлдэг. Энэ тухай одоо үзээд манай Монгол улсын соёлын гавьяас төвтөн Ёолхийн маань одоо ямар сэтгэлд төрж байгааг бид сонсох гэж байна.
Энэ фашизмын хүн төрлөختний хөрөн тахал гэж нэрлэдэг юм. Тэгвэл сталинизмын хүн төрлөختний хар тахал гэж нэрлэж болохоор. Тэгээ фашизм сталинизм хоёр бие биенийгээ зөвхөдөг л дээ. Энэ бол үүндээ бол хоёр хар хэрэг бие биенийхээ харыг гахах гэдэг тэл ялгаагүй. Дэлхийн 2 дугаар дайнд 20 сая эрдэнэ хүний амийг авч чадсан гэдэг. Тэгвэл тэрэн дээр дахиад нэг дахин илүү хэлмэгдлийн хар шуурганд нөгөө дайны хажуугаар дажин гихчээр мөн төдий дайны хүн өргөдсөний нэг хэсэг нь манай халимаг ахын дүүс байдаг. Тэднийг 43 оны 12 сарын 28-нд Хүйтэн богоонд очиж Сибирь цөлсөн. Талдан төвснөөс хойш 30-аад метрийн доор байх нам дор зөөлөн дулаан ураа авсгалтай Каспийн эргээс тэр Хүйтэн тачигсан Сибирийн цөлд аваач гэдэг ямар их муухай хорон хорлогч санаа болгоно энэ харагдана. Тэнд хэлмэг төслийн дурсгал зориулсан энэ хошааны согсбрыг харж байхад надад төмөн зүйл юм бодлоо. Яг тийм гэхээ аргагүй хүн болгон өөр өөрийнхөө ойлгох авчиртай юм байна л да. Энийг би бол одоо Сибирийн халуун там, баг Хүйтэн там гэж нэрлэдэг юм. Хошааны ерөнхий санаа хэлэхэд энэ баруун гарталтаа яг там руу ороод хоёр хөлийнхэн тавхад алдарж байгаа хүний дүрсэлсэн бол дотор хэсэгт нь тэрл одоо өвчин, зовлон, тамлаг, хүнд хүчээр ажил, залхаан, цээрэл үйлдэлд юу эсвэ вэ? Тэр бүгдийн дүрсэлсэн байна. Энд олон хүний нүүр харагдана. Тэр бол Сибирийн тэр халуун тамийн амьд гэрчүүд тэр түүхийг хөөрөнсөн хүмүүсийг яг нүүрнийх нь бодит хэвээр нь дүрсэлсэн байна. Тэгээс одоо хаалцсан байгаа даа цагийн за тэгээд энд дэсэн нэрээ орчлон хорвоод хүн болж ирээд хүн гэдэгтээ сайхан жаргалыг хэлж чадахгүй тамлагдаж өгчсөн хүмүүсийн дүрс байна. Орчлонд ирэх байсан боловч тэр хувийн дутаж хэвлийдэн өргөдөж албалсан бүгдийн дүрсийг тэр их хэвлийн боловсрч байгаа тэр өсөж байгаа тэр ураг жад орж ирж байгаа гэдэг байх жишээтэй. Тэгээд магадгүй эндээс бас гарч болох юм гэдгийг тэр халуун тамаас хүчит заан гарч ирж булчин хэмсэн зангирч халуун тамаас 47 цаг 57 цаг зөөлөрч наашаа ирснийг харуулсан бүхэл бүтэн ийм хошоо дурсгалаар өгүүлсэн цогцлбор амьд түүх амьд туужинд яваад байна л да. Тэгээд хошооны яг илгэн талд наран талд бол там ушуу мал нохоо гэрийн тэжээл амьд дүрсэлсэн байна. Бидний Сибирээс ачаад явхад адуу янзхаасан хичнээн олон адуу эзэмгөөдөж янзхаад үлдв. Ээж болсон саачнаасаа хагцаж хичнээн олон үнэ дэлэн сарваж мөөрч үлдв, чинэрч мөөрч үлдв. Хичнээн олон одоо үнийч одоо хүний сайн нохот гасалж ангинаж үлдв. Зарим нь бүр дагаад Сибирь хүртэл очсон байж байгаа ш 5 гон цаорцоо очсон гэж ярьдیں۔ Тэгээд хичнээн тэр их олон мал одоо эзнээс хагцаж ихэнх нь одоо харангадж өгсөн байх юм. Хүнд төдийгүй малд хүртэл адгуулсан амьтанд хүртэл энэ дайны сүндэг тусныг энэ хэлбүүдийн сүндэг тусныг харуулсан. Их тийм ухаарлын их тийм гонигтай бодол төрөх боловч бас баатарлагын санаа үүдэж болох ийм цогцлборлог гэж надад бодогдоод байна. Тийм. Баатарлагын санаа ялан дийдхийн ухаан санаа бас энд яваад байгаа юм шиг. Мэдээж тийм. Бадрангуй сайхан юм. Энэ хар там бол төгсгөлтэй. Энэний цаан жаргал бий. Энэ орчлонгийн нөгөө бурхан багшийн сургаалж биш 2 ёсны сургаал гэдэг. Жаргалсны эцэс зовсны эцэс жаргах гэдэг. Тэр юм л энд харагдаад байна. Тэгэж одоо манай энэ халимгууд бид нар одоо бурхан багшийн зарайлаар даалгавраар энд ирсэн. Ирээч одоо энд шашныхаа одоо тэр алтан сүмэн байгуулад бидний жаргалсаа сайхан амьдарч байна гэж яриад байгаа шүү дээ тийм ээ. Тийм. Тэгээд бид нар алтан сүмэн дараачихаа алтан сүмэн. За ингээд бид нар одоо халимгийн засгийн газрын ордонд халимгийн ерөнхий сайдын даруйг гэж өөрийгөө хэлдэг энэ одоо ерөнхий сайдын орлогч Лариса Васильевна гэдэг нэмэгтэй биднийг хүлээж авч уулзсан. Засгийн газар яагаад гэвэл халимгийн засгийн газар манай аяллаа одоо халимгт байгаа тэр 10 хоногийн бүх зардлыг даасан учраас эднийг одоо манайтай аялалтай хамтарч ажилласан. Ийм учиртай энэ нэмэгтэй урд нь боловсрол соёлын шинжилгээ ухааны сайдаар ажиллаж байсан ийм хүн байгаа бид нартай бас урд нь уулзсан учирч байсан ийм хүн. За энэ хүн болохтой зэрэг энэ халимг Монголын найрамдал талаас өөрөө бас одоо баг дөрүүдээ хошуунд төрсөн ийм хүн шууд ярихад бол ойлгодог өөрөө гаргаж хэлж чаддгүй ийм одоо хүн байна. Энэ одоо өөрөөр хэлбэл халимг улсын шадар сайд гэсэн
ийм ойлголттой ийм югаар ойлгож байна. За энэ биднийг одоо аял гарахаас урд энэ халимгийн ерөнхий сайдын шийдвэрээр манай аялийн халимгт байх тухай тэр зардлыг даахаар бичгэрүүлсэн байсныг би одоо бид нар сая үзүүлж байна. Энэ хүн бол одоо их мундаг ер нь энэ эх орноо түүхийн бид мэдэхгүй бол хойч үе маань бидний хуугаар буудна гэдэг шиг энэ талаасаа бол голдуу одоо анхаарч ингэж хандаж ингэж ярьж байгаа. Өшөө юу хэрэгтэй байна бидний тэр мөнгө төгрөг дутуу бид нар ийм байвал бид туслая. Их зорилгоор одоо бид нартай уулзаж бид нар хүлээж авч энэ аяллийн тухай өөрөө бас бодсон санснаа их тодорхой ярьсан. Бидний түүхэн аялал бол ер нь энэ хоёр газар байгаа монголчуудын дэлхийн монголчуудын өөрөөр хэлбэл үйл амьдралтай нь холбоотой. За мөн одоо манай аялын ахлагч Бацүхэн төргөний төргөн сумын хэрэгэн гэдэг газар болдог. Энэ жил болсон язгуур урлагийн наадмынхаа сэтгүүл орилго. За мөн аялдаа зориулж бэлтгэсэн энэ аягнуудаа тэгээд одоо аял наадам зориулж гаргасан футболко ингэж одоо гардуулж байна. За ер нь халимгийн түмэн бол ард түмэн бол одоо биднийг маш хүндтэй зочноор одоо хүндтэй гийчнэр гэж хэлдэг. Тэр гийчнэрийн хажуурмаар бидний хүлээж авсан. За одоо мөн энэ алтан сүм эдний бол алтан хурал гэж одоо хэлдэг 9 давхар ийм байшин байгаа. Энэ одоо очиход бол өөдөөс нь ингээл шатаар нь аршаан одоо бэлгсэн цагаан өвгөн аав нь одоо чулуун хүрээлсэн. Зааман тэг одоо сүмээ тойрсон 16 найдынгийн дөрөв байдаг. Энд зааман одоо тэгээ бодгороос күрдгээл Монголын шашин шарын шашны бүхэл одоо юунд байдаг одоо энэ чимгэлүүдийн тавигдсан байдаг. За сүмэн гэх юм бол энэ одоо мундаг том зайтай 450 хүн одоо нэгэн зэрэг орж хурал сонсох юм боломжтой гэж байгаа. За энэ бол одоо бурхан багшиг ийм мундаг өндөрт 80 тохоо өндөрт одоо хийсэн. За тэгэл иргэн тойрны ханаар нь бол ухаан 14 далаалам одоогийн энэ далаалам хүртэл ингээд бүгдийн сэлбэр зөмбөр маягтайгаар одоо ингээд хийгээд одоо энэ 14 дугаар далааламыг харагдаж байна. Ингээд зөмбөрлөөд хийчихсэн ийм их тансаг их нарийн нандан одоо ийм сүмээ. За энд бол одоо бурхан энд орсон хүн бол хөл нүцгэн орд эрэгтэй хүн эмэгтэйч байсан. Эмэгтэй хүн бол заавал одоо араараа бэлхүүсээрээ заавал альчуур ороож одоо ингэж орж мөргөх ёстой. Энэ мөргөлийн сүм бол өөрөөр хэлбэл ийм манайх шиг байн хурал тасардгүй биш. Хурлын бус үед бол хүмүүс орж өөрөөр хэлбэл сэтгэлэн ариусгадаг тийм ариуслын сүм гэж одоо ингэж хэлж болохоор за юунийгээ бол одоо энэ халимгууд их азтай улсууд Европт зүүн өмнөд Европт одоо бурхны шашныг дэлгэрүүлэхээр заяаж санаасаа төрсэн хүмүүс гэж өөрснийгөө ингэж хэлдэг. Энэ ч одоо бас тэр биелээ олсон юм учиртай. За энэ одоогийн халимгийн одоогийн боловсрал шинжлэх ухааны яамны сайд Манцаев гэдэг хүн. За энэ хүн бол эмэгтэй бол эгчин төрсөн эгчин Улаанбаатар хотод одоо ажиллаж амьдардаг бурхан бомбын орон гэдэг төрийн бус байгууллагт хэрэгүүлж ажилладаг. Монголын ариадод одоо олон жил орчуулагчаар ажилласан энэ одоо ийм хүн одоо бас халимгт явж байгаад бид нартай таарлаж байгаа юм. Дүүн нөгөө Монголоос ирсэн аялагчдыг хүлээж авахд би одоо бас байлцахгүй болохгүй гэж ингэж ирсэн гэж өөрөө ярьж байна лээ. За энэ хүн бас одоо бид нартай танилцсан. За ингээд энэ боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд Манцаев гэдэг хүн одоо бид нарт тусгалын зүйлэн гардуудаж энэ дахин давтагдчихгүй халимгийн түүх болсон сайхан номоо бид нарт одоо манай аялагчд гардуулж байгаа юм аа. Издание все остальное я передам позже, да? Ага. Я хочу третью книгу подать. Халимг улсын боловсролын байгууллага бол ерөөсөө яг одоо манайтай адилхан 6 наснаас хүүхдээ сургадаг. Гэхдээ бага ангиудад одоо 5 дугаар анги хүртэл халимг хэлээ сүүлийн 20 жилд одоо зааж байгаа. Одоо бол залуучууд бол халимг хэлээрээ ирнэ бараг чөлөөтэй яадаг дунд насныхан одоо халимг хэлээ жаахан сураагүй хоцорсон юм учиртай. Одоо бол халимг хэлний багш нарыг тусна бэлдэж байгаа. Энэ халимгийн их сургуульд за тэгээд Оросын холбооны зарим сургуулиуд бол нэг бас бэлддэг ийм учиртай юм байна лээ.
цаавдын 10 дугаар сарын 1-ний өдөр Халимгийн энэ шинжлэх ухааны академийн өөрөөр хэлбэл одоо хүндэтгэлийн заалны хурлын зааланд хөрөж ирээд байна. Энэ болготой зэрэг энд Халимгийн шинжлэх ухааны академийн хүндэт доктор академич Оросын холбооны улсын шинжлэх ухааны академич Тодоева Булаш Хочей явна гэдэг энэ хүн одоо 100 гаруй наслаад таал өөрөөр хэлбэл 99 наслаж одоо таал төгссөн энэ хүний одоо буйны үйлдэл бидний хөлцөөрж оролцсон юм аа. Энэ хүн бол энэ Халимаг Монголын за бүр одоо халах Монголын товч тайлбар тол яг одоогийн энэ Шинжаан угрын аймгийн ойрд хэлний тол бичгүүдийг одоо гаргаж ирсэн. Ер нь энэ ойрд Халимаг хэл судлалаар их нэрд гарсан ийм эрдэмтэн, ийм одоо мундаг академич хүн юм аа. За бид нар сая түрүүчийн одоо өдөр үдсэн 30-нд одоо очсон байгаа тэр Акагордохов гэж Оросын холбооны улсын баатар энэ дэлхийн 2 дугаар дайны баатар Октябрийн социалистик хөвсгөлийн одоо тэр анхны иргэний дайны одоо бас баатар ийм хүн байсны 135 жилийн төрснийхэн 135 жилийн хойд зориулсан их том ийм олон улсын хуралд одоо бид нэр оролцох завшаан тохиолдсон. Замын засгийн газрын одоо тэр тэргүүнд Шадар сайд, Лариса Васильевна за тэгээд одоо бусад тэр боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Манцева за тэгээд төрсэн хүүхдүүд нь одоо бүгд энд хөрөлцөн ирсэн. Гэхдээ энэ хүн бол одоо 1957 онд Сталины бурхан болсны дараа одоо Хрущевын хүнд баатар цолоолгосон хурандаа цалдаа одоо ийм хүн байсан юм байна. Энэ гавьяа байгуулсан хүмүүсийн алдар гавьяаг манай халимагчууд хизээч мартдаггүй. Тэрийгээр байнга бахархаж явдаг. Иж одоо энэ Гордоховын хамгийн том хүн одоо хэлж энэ хүн Орос их нэртэй хүн байсан. Хүүхдүүд нь жаахан тийм орсчуу царайтай төрсөн юм байна лээ. За энэ хүний ач нь бол одоо тэр социализмын үеийн буюу 1945 оны 41-ээс 46 5 оны дайны баатар Басан Гордохов гэдэг хүн Халимаг улсыг шинэ Халимаг улсыг байгуулахад гавьяа байгуулсан хүн гэж үзэж. Энэ хоёр Гордоховаараа манай халимагчууд их бахархаж явдаг юм учиртай. За биднийг одоо Элистэй хотын удирдгууд энэ Элистэй гэдэг ресторанд өдрийн цайнд одоо урьж энд хүлээж авсан. За Элистэй хотод бол одоогоор бол 170 мянган хүн амьдардаг гэж байгаа. За энэ бол тодорхой хувийн тэгээд нөгөө энэ аялал жуулчлалыг хөгжсөн юм газар ялангуяа энэ халимгуудын ахуй амьдралаар бол барууны орнуудаас судлаачид за тэгээд одоо энэ дэлхийн 2 дугаар дайны үед нас барсан тэр хүмүүсийн газар нутгийг хэрэгсэн Герман тэгээд одоо Польш Чех янз бүрийн орноос одоо зочид төлөөлөгчдийг хэрдэг өдрийнхөө ажлын одоо цагийн 3-ны 2-ыг бий бол зочид төлөөлөгчдийг хүлээж явахад зориулдаг гэж энэ дарга нь одоо ингэж хэлж байгаа. За энэ нэмэгтэй бол одоо Элистэй хотын засгийн орлогч. За ийм хүмүүс одоо бидний бас хүлээж авч хүндэтгэл үзүүлсэн. Ер нь бидний явсан газар болгонд манай халимагчуудын халуун сэтгэл тэр одоо ойр түмнээ гэсэн сэтгэл Монгол түмнээ гэсэн сэтгэл бид бас ямар нэгэн байдлаар бид монголчууд юм шүү гэдгээ одоо бахархаж баярлаж хэлдэг. Түрүүн бид нэг өчигдрийн хэлэх ёстой байсан яриа тэр Мянган Семеновна гэдэг тэр олимпийн хөрөл медаль авсан залуу манай тэс сумын харьяат олимпийн хөрөл медальт нэм очор хоёр одоо нэг мэдээд байдаг очиж уулзах чаддгүй. Бид хоёр газар хоёулаа зэрэг хөрөл авчгаад ойрдууд хөрөл авлаа гэдэг орилж босч байсан гэдэг одоо ингээд бид нартай ярьж хүлээл дээ жишээ. Жишээлбэл тийм бахархлууд бол одоо манай энэ усуудад одоо их байх юм аа. Үсгээрээ дандаа омгшдаг. Энэ манай өнгөрсөн жил одоо манай аймгийн засаг даргын айлчлалын хүрээнд очсон хүмүүс бас энийг мэдэрч байгаа байх. Ер нь тийм бахархах, омгорхох, тийм ориглон сэтгэлээрээ их одоо ижилсдэг ийм ард түмэн манай эрен хүрээ жүжигийг хүртэл одоо үдсэн харсан хүн болгон одоо эргээд календар байвал өгөөч ингмээр байна, тэгмээр байна, дахиад ирээд тогломоор байна гэсэн ч одоо оройнууд нэг том хотуудаараа тоглуулах ийм хүсэлтүүд бас зарим хүмүүс одоо ярьж л байна л дээ. За ингээд засаг даргадаа бид нар одоо бас уламжилж ясаар авч явсан аяга за наадмынхаа сэтгүүлүүдийг за мөн одоо наадамцаа зориулж гаргасан цамцаа ингээд хэлж байгаа юм. За иргэжил одоо мөн одоо 8 дугаар сарын 4-5-нд болдог манай ойр түмэн
алтан ашиглан наадамд одоо хөрөлцөн ирэхээр бид нэр халимг төвөнд бас урилга гардуулж явсан. За иргэшлийн наадамд одоо олон хүн ирэх байхаа гэж ингэж бодож байна. За бид эндээсээ гараад одоо Элстэй хотын нэгэн цэцэрлэг дээр ирсэн юм аа. Авижин насавчи жиргалтын баты болтха, тэнгрин авчи жиргалтын сарул болтха, торган дун мете жиргалтын цэвэр болтха, бамбы цэцэг мете жиргалтын сайхан болтха. Кентамна гечник, ирсен сатын булчин, пясен маден булчин, ирстал зердере, шарнар надоре, теглядом энер бачи, тенслядом пайн бачи. Мини эледев сяхан энерге. За ийм цэцэрлэг бол зүгээр нэг байдаг л цэцэрлэгүүд байна. Одоо ерөөсөө ийм цэцэрлэг олон байдаг бах. Тэгэхдээ эдний сургалт бол одоо биднэрт маш их юм бодогдуулсан. Эдний сургалт бол ерөөсөө хүүхдийг тэр цэцэрлэгийн ахуй манай энэ цэцэрлэгийн багш нар манай боловсрол энэ газрын одоо цэцэрлэг хариуцсан мэрэгчлэнүүд бас анхаарах хэрэгтэй. Энд бол яг ардын уламжлалаар нь энэ хүүхдүүдийг ерөөсөө яг эндээс сургаж байгаа. Жишээлбэл энэ эмэгтэй бол одоо энэ багш нь л да. Гэхдээ алтан хайрц гонгоолгоод тэндээс ирсэн хүүхэд ямар нэгэн эдлэм шавн тэндээс тэрийгэ гаргаж ирээд тайлбарлах. Маля гэдэг чинь жишээлбэл маля авцарлаа гэт маля гэдэг ингэдэг хашин морийг явуулдаг гэдэг юм байна. Дандаа шүлгэлсэн хэлбэрээр, ерөөлийн хэлбэрээр хэлж одоо ингэж байсан одоо их өндөр сэтгэл төрүүлсэн манай сургалтууд, манай цэцэрлэгүүд бас иймэрхүү үлгэр туулийн домгийн холбоотой одоо энэ хүүхдийн анхаарал татсан ийм ховснуудаар нь одоо ийм соёлоор нь хүүхдүүдийг багаас нь сургах нь зөвхтэй юм болов гэж одоо бодож байгаа. Эднэрийн цайны ерөөлөөс эхлээд халимгууд ерөөлөө хэлдэг. Жишээлбэл энэ ерөөлийг бол халим манай энэ аймгийн манай орон нутгийн манай монголчууд одоо бас хэлэх хэрэгтэй болов. За ингээд бүжиглээд явчихж байгаа. Энэ одоо бүжиг бол ерөөсөө энэ хоёр хөл дээрээ солиодог. Энэ бүжиг бол одоо бид бол чадахгүй юм да. Одоо зүгээр хүүхд багаас нь сурдаг л байх. Эдгээр тэгээд энэ ухаан эндээс бүүл гараад ирвэл энэ бүүл ямар учиртай вэ гэдэг чинь тэмээнд хатгадаг ингэдэг гээл одоо ингээл хэлхэл ёстой юм л санагч байгаа юм л да. Би цэцэрлэгийн багш нарыг анхаарч хараасаа гэж бодож байна. Телевизд үзэн суугаа манай цэцэрлэгийн багш нар баг 1-р ангийн багш нар, баг сургуулийн багш нар ч гэсэн нэг харахад хэлүүлэхгүй болов гэдэг энийг нэлээд юм цаг та бүхэнд одоо хөргөхээр бид нар зорж байна. Асарна, зэгээ сахарна. Чикэ. Нами халбисаа. Хайя. Эне маяга асар günne. Mürün ükür herilsin sakta olzuna. Tıyımı. Hadi. Çıkıcı. Ne yok? Ne yaptın sen? Yok hiç. Bina. Hamayovdık bol için halimgüm gece baktan herin kelin zaslav koyur damar bay canav su kilinde durtav susumzu halimgüm ebrek ya tüngüresin cin urgar ösler Hamayovdık bol için halimgüm gece baktan kelyan mar gece gifler kenakna gece sankhıv. Çıkı. Kenakna Ne? Bana yeni yapıyor. Дума. Курия голубче, кура так и двились, темир мазы уши
сайхан зүг. Есүс. За ингээд энэ хүүхдүүдийн одоо тоглолт одоо энэ газар сайгүй одоо энэ бяцхан хүүхдүүд тоглолтоо үзүүлдэг. Тэгтээ эдний дотроо бол тэр өөрийнхөө үндэсний ясны халимгч одоо 3 4 үндэсний яссан байж та тийм хошууд, торгууд, дөрвүүд, бузаав гэдэг одоо 3 4 ийм өөрийн үндэсний яснууд амьдэрдэг. За энэ нэг Монгол гэр одоо Монголоос худалдаж аваач чи барьсан байна лээ. Аваасныг авсан ч юм уу зайлууд эсхий бүрөөс байхгүй. Ингээ хийцэн. За одоо бид нар төжүүлээд энд яах ёстой вэ? Яавал гоё гэр болох уу гэдээ ингээд зөвлөгөө авчихна. Ер нь ганц нэг Монгол гэрүүд очдог бас их шаардлага хангахгүй таарахгүй юм очиад байдаг. Их маягтай одоо юуг бас ярьж байгаа тэр хүмүүс энэ жаахан шүүмжлэлтэй бид нарт сайн юм өгөөч. Бид нарыг ийш мэдэхгүй барьдаг аргын ч одоо мэдэхгүй байна гэдэг ингээд зовлон тоосчлуулна л дээ. За биднийг энэ халимгийн спорт залуучуудын яам бас үлээж авсан. За спорт залуучуудын яам нь бол өөрөө соёлоосоо тусдаа манайхаа бодвол зөвхөн залуучуудын асуудал спортын асуудлыг ингэж хариуцдаг ийм учиртай юм байна лээ. За энэ сайд нь орос хүн байсан гэхдээ энэ халимгаар ойлгодог. Ийм хүн гэхдээ энэ хүн манай соёлын спорт аялал жуулчлалын яамны сайдад одоо өөрийнхөө гарын бэлэг Сочигийн олимпийн одоо бэлэгдэл тэр цагаан цасан цас шиг цагаан ороод одоо малгай одоо бэлгэжсэн энийг одоо хүргэж өгөөрэй гэж. Ягаад гэвэл манай аяллыг бол одоо манай соёлын спорт аялал жуулчлалын яам маш өндөр дэмжсэн шүү дээ. Тийм учраас одоо ингэж байгаамаа. Энэ аяллыг бид нэр хамтдаа хийж гэн бид одоо таа бүхний хүлээж авсан гэсэн юм сайхан үгээр одоо бас хүн бахархууштай юм одоо зүйлийг хийж ийн одоо бэлгийг мэгмөсрөн захиралд гардуулсан билээ. За ингээд хаа явсан газар болгонд бид нэр одоо номын дээд хүний бэлгийн дээд ном гэдэг утгаараа ном дурсгалын одоо тэр өөрийнхөө үндэстнээс надад юу байдгүй надад хамгийн сайхан юу байдгүй тэрийгээ би танд үлгэж өгнө гэсэн энэ санаа. Тэгээд манай халимгуудын нэг гэрэл зургийн аливан байдаг энэ бамбаг цэцгээр дүүрэн тэр лянхаа цэцэг бадам лянхаа цэцгээр дүүрэн ийм сайхан юм бэлгээ одоо бид нарт бэлгэлдэг. Энийг шууд жазанд хийгээд тавихад одоо бэлэн ийм хөтөл бэлэг байдаг л да манай халимгуудыг сайхан заншил энэ. Тэгээд одоо өшөө нэгэн тэр цаан дээрээ өрөөл хэлдэг. Архин дээрээ бол ер нь өрөөл хэлдэг юм манай халимгт юм. Энийг одоо бас бодох. За одоо мэн ингээд намаал уран бүтээлийн одоо номын дээжээс гардуулж ихтэж байна. Энэ ковид-19 аялал одоо өнөөдрийн нэвтрүүлгэнд хүрээд өндөрлөж байна. Үзэгчтэй маргаашийн аялын нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй баярлалаа.